Тэгэхээр би бас төрчтэй засгийн газраас гаргасан шийдвэрийн талаар бас одоо сандаа хэлхэн зүйтэй гэж бодож байна. Үнэхээр улсын хурлаас өнгөрсөн 7 өнөрт гарсан одоо коронавигийн эсрэг хууль тогтоол за тэгээд амар нэгэн нам өмчлөхөөргүйгээр таны сайхан хөглөгөөс зориг оруулалт дэмжиж өгөл. Шинэ нам ч гэсэн одоо энэ сандуудыг бол хамтраад ардын нам, ардс нам бүгд л оролцож байна тийм ээ. Үнэхээр энэ коронавиг үед ард иргэдтэй хамтсан ийм бодиттой алхам шаардж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо маш зөв зөвтэй алхам болж байгаа гэдгийг зориуд хэлэх хэрэгтэй. Их хурлын гишүүдтэй бас одоо хуулийн дээр бол идэвхтэй ажиллаж маш зөв хууль гаргасан гэдгийг бол бүгдээрээ бас ард түмэндээ хэлэх хэрэгтэй байна. За хоёр дахь асуудал байгаа. Өнгөрсөн 7 өнөخت одоо улсын хурлын дарга бас анхааруулж ирсэн. Улсын ерөнхий прокурорын мэдээллийг улсын хурл хууль зүйн байнгын орондоо сонсох. Энэ 7 өнөخت одоо энэ насыг хараа гэдэг том баримт чиг хилцээд багтаагүй гэж ойлголоо. Гэхдээ бол одоо энэ олон түмний анхааралд байгаа тэр 23 том хэргийн асуудлаар улсын хурлын 5 гишүүн далбиосоор хандаад энэний талаар бас тодорхой мэдээлүүд бол одоо үнэхээр их хурл дээр сонсох ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр эх 7 өнөөс чуулган завсарлах юм бол энэс өмнө амжих тал дээр их хурлын дараа анхаарч өгөөч. Тэгээ улсын ерөнхий прокурор ч гэсэн одоо 5 гишүүний одоо төлөөлөл уулзаж энэ мэдээллүүдээ бол бас бичлэн авах юм хүсэлтэй байгаа гэдгээ бол бас энэ чуулгандын эндэр дээрээс илэрхийлье. За их бол одоо ингээд завсарлах чадвартай холбогдуулаад за тэгээ сонгуул гээд ерөнхийд дахиж хуралдах хэсэг нь бол маш эргэлзээтэй болно. Ингээ коронавигийн байдлаас шалтгаалах бах. Гэхдээ бол энэ хүний эрхийн үндэсний комиссийн асуудлыг өчтөр бид банк орогоор бас нэлээд нухцтай ярьсан. Одоо тэр дүрм журм комиссуудыг байгуулсан. Гэхдээ одоо яг одоо бодиттой нөхцөл байдлыг 15-нд их хурал завсарлах нөхцөл үүсэж байгаа. 15-нд дөнгөж энэ шалгуултууд нь бол явагдчихж байгаа. Аกтори хүний эрхийн комиссар бид томилохгүйгээр өнөөдөр ингээ явах юм бол маш олон шил шилээ дарсан асуудлууд бол өдөр тутам үүсэж байгаа. Одоо шинэ тэр эрүүл мэндийн асуудал Төв аймгийн шүүхтэр хүлээгдэж 8-9 сарын одоо аймшигтай одоо нөхцөл байдал үүсээд явж байгаа. Тэнд бол хүний эрхийн комисс өөрийнхөө гаргасан тэр эрүүл мэндийн шүүс нь мөн байна. Ямар ямар одоо олон улсын бол үндэсний хууль тогтоом зөрчсөн гэдгийг бол очиж нотлох ёстой. Одоо тэр төлөөлөх хүмүүс байна уугүй юу? Энэ асуудал эргэлзээтэй байна. За өдөр тутам асуудлууд үүсчихэ. Жишээ нь дөнгөж энэ өнгөрсөн хэд хоногт хангол дүүргийн 11-р хоорон дээр 40 метр зам нурж тэнд олон зуун айл одоо тэр PS Village янз бүрийн хороолууд байж байгаа. Олон зуун айл хохирсон. Түүнтэй одоо хүний эрхийн комисс оч тэмцэх ёстой шүү дээ. Тэр байгаль орчны яамд нь шаардлагуудаа тавих ёстой шүү дээ. Тэр зөвшөөрөл одоо лиценз зөксөн тэр хүмүүстэй хариуцлага тооцох ёстой шүү дээ. Тэгтэл тэнд нэг сөөхийн хэдэн залуучууд л тэмцэж байгаа байхгүй юу? Аกтал дөнгөж сайхан бид нар хууль гаргаад энэ сөөхүүдийг татан болгох гэсэн биз. Тэгээ шинэ намын санаачлал том хэлцүүлэг хийж сөөхүүдээ аварж гээсэн. Үнэхээр сөөх гэдэг чинь ямар хэрэгтэй гэдэг харуулж байгаа үст. Гэхдээ өнөөдөр их бол одоо энэ сөөхүүдэд найдаад энэ ард иргэдийн аюулгүй байдлын асуудлуудыг ингэж орхиж болохгүй. Хүний эрхэн комиссад томилж энэ хүмүүсийн эрх зөрчигдөж байгаа энэ асуудлуудыг бол яаралтай одоо дүгнэлтүүдээ гаргаж холбогдох газар нь шаардлагуудаа тавих хэрэгтэй. Одоо тэр хүүхэд эрсдлээ гэдэг нэг асуудал. За өнөө өмнө би яд дурджсэн. Одоо шинэ тэр ерөнхий сайдын анги сайхны одоо хүний эрх зөрчигдлөө гээл хэвлэл шуугаад байдаг сэтгүүлчийн хүний эрх зөрчигдлөө хэвлэл шуугаад байдаг энэ бол хэвлэл шуугдаг асуудлууд биш ээ хэвлэл шуугж болно а маргааш нь хүний эрхийн комисс албан ёсны дүгнэлтэд гаргаж явах ёстой одоо шуугаад байсан чимгээ содон дарж хоёрыг үнэхээр одоо дэлхийд үзэгдээгүй аимшигтай хэлбэрээр хэрүүдэн шүүсэн байна гэдгийг хойноос нь ч гэсэн ядаж дүгнэлт гаргасан шүү дээ тэр дүгнэлт чи өнөөдөр хууль шүүхийн байгууллагт маш хэрэг болж байгаа байхгүй ийм арга хэмжээг бол өнөөдөр шаардж байна хурлын дараа За гишүүд